Өнөөдөр би дугуйтай гарсан. Харин гадаа бороо орсон. Өндөр байшингийн нөмөр зогсон. Зүгээр л биш гэж. Яагаад ингэ юм бэ? Ормоор байна. Ормоор байна. За арай. Яа. За шалтгаантай болж байгаа юм толгой тагшлаа. Багш энэ сокогийн авчирсан юм гартаа. Йоо. Яа. Энэ яг юу гэсэн үг вэ? Намайг яаж байгаа юм бэ? За надад амжилт хүсээрэй. Tomorrow. Линзээ үзэхээ хүмүүсээ одоо ингээд намайг линзтэй ямархуу харагддгийг та бүхэн. За, энэ бол миний линз. Би чамаар ийм нүдээр. Яа, миний нүд бүр яг мэдэл удаа шигдэж шүү дээ. Тэр нэг яг яагаад байгаа юм гэхгүй нэг өөрөө л дуу сонсоод өөрөө л баясаад байх шиг байна. Хамгийн урт хуруугаа чамд зориулъя. Баярлалаа. Манай сургууль дээр ингээ Валентины ингээд захианы ингээ бокс гарсан байхгүй юу? Одоо тэрэн дээр ингээд ийм хөө ризүүд заяа албаар ингээ худлаа ингээд хэнд ч хамаагүй бичиж өгч юм. Ийм л юм болоод байна л даа. Та нар хамгийн амарыг харахыг хүсэж байна уу? Яа! Ваа, харж байна уу? Гараа аваач ээ, би бичлэг хийж шдээ. Бүр аймар жинхэнээсээ юм шиг бичсэн байгаа л хүмүүсээ. Би нэг чат GPT-гээр хийлгэсэн заяа. Тэгэхээр одоо энийг яг хэнд өгөхөө бас би мэдэхгүй л байна. Надад ерөөсө бодогдсон тогломоор байгаа хүн ч бас алга л даа. Хэрвээ миний ийм иймэрхүү юм авсан байвал sorry заяа. Жоохон уйдаад ийм юм хийсэн байж магадгүй. Яа, зүгээр байгаач те, ямар ядаргаатай хоёр шээсээ. Чи бас зүгээр л та. За, ингээ манай Вига багш намайг хүчээр влог хийлгэлээ ингээд Тэгээ хүчээр хийж. Тийм. Хийлгэсэн шүү дээ. Одоо ингээд тэгээ гар марандаа үзэг мүзэг атгаад ээ хээ ха. А яа, за. Миний үзэгчдээ энэ хүүхэд юу морь унадаг гэсэн. Улсын наадамд ордог гэсэн. Оо, наана яас гүүрхий. Тэгээ эд бүзүүлэх байна. За, эд бүзүүлье. За. Намайг оруулаад өгөөч. Энэ бас нэг өөр охин байна. Оо, тийм ээ. Энэ яагаад наа? Хүүе. Эхлэн ихчтэй subscribe. А тий. Эхлэн наа subscribe. Оо, бүрээ. Хоёр. Дөрөв. Ана хоёрын бүгд чи төгсөөд амьд дуудах та ягаа. Төгсөөгүй байгаа чи би яаж явах юм? Тэгээ би явах албатай юм уу? Тий. За. Tomorrow. За, юу энэ наа чи ойлоо? Энэ үү? Аа, юу за. Тулпаа Миа гэдэг аймар кино байна. За. Тэгээ чинь тэгээд бас гайгүй хямдхан. 6000 6000 хүмүүс авахгүй л байна. За. Ийм л юм байна. За. Тийм, би эхлээ миний царай бага орсон влогууд би чи чадахгүй шүү. А тэгж шийдсэн. Аа, ингээд цалгах угнаас эхлээд ингээд яа. Хөл мөл нь яа ийм. За, дахиад эхэлье да. За, өнөөдөр бол ингээд 25 оны хамгийн анхны дулаахан өдөр байгаа. Би бүр ингээд дулаахан өдөр гэж хөө энэ чинь хүйтэн өдөр үстэй. Дулаахан өдөр чинь зам л анхны дулаахан өдөр чинь анхны гэж Анхны. дулаарч эхэлж байна. Дулаарч эхэлж байна. Өнөөдөр хасах 3 градус. Градус багассан. Тий. Тэгэхээр би бүр курткээ ингээд цалгаан таагоо ороолтгүй. Cigarettes. Хичээлээ хийх бол ийм юм зардаг юм болно шүү. Хичээлээсээ. Cigarette. Бом бом. Cigarette. За, энэ Нэ, яс юм. Cigarettes гэх тэр хийгээсэн юм. Энэ. Тэр дахиад нэг яа яг адилхан. Дахиад нэг Тэр нь юу юм? Үгүй. Яг би чороо явсан шүү дээ. Чамайг тийм болно гэдэг юм шүү. Тэр нь юу юм бэ? Марал за. За, санал санаа чи марал гэж байгаа гараа. Марал гэж байгаа нь гараа өргө. Марал заан гэж байгаа. Марлын хууш зааны хууш юу гоо. За, одоо аль нь ч яах юм гэж байгаа. Аль нь ч яах вэ? За, аль нь ч яах вэ?. Бөөнөрөө л элж байгаа. Гэрээ байгуул. Хэвлэлийн чи надад намайг сонслохоо та нар. Cigarettes. Тэр үг нь гэж. Аа даа гэх. Тэндээ наашаа. Би наашаа ирсэндээ чи яах вэ? Би бодож шээ. Намайг зааж заасан. Одоо заа байна. Тийм. Одоо цаг аль? Одоо цаг ялчгүй 12:50 болж байна. Өө тэ хараа энэ аяга байна. Салфетка байд юм байна. Тэгээд нэг илүү сэрээ байд юм байна. Энэ хоолны газар чинь ер нь ийм хүн байд юм шүү заяа. Болоо болоо юм. Влог хийх хүмүүс жоохон галзууртай байх шиг. Өөрөө өөртөө ярьсаар. Ер нь бол галзуу хүн л од болдог шүү дээ. Тэгээ чи од болсон юм уу? Тэр яг хоо. За чи өөрөө галзуу биш гэж бодож байгаа, галзуу гэж бодож байна. Яг дундуур нь. За тэгвэл яг дундуур нь бол нэг софт аваад өгч. Яа, аймар гоё мэдэж байгаа байх гэсэн чинь. За одоо сургууль руугаа орох болно. Энэ бол миний day in my life гэдэг бичлэг. 2000. Ингээ юу болоод байна найзууд ээ? Энийг надад тайлбарлаад өгөөрэй. Миний влогийн найзууд өө марлаа тарчлаа яана. Энэ ч одоо буудаад эхэллээ одоо би ойлгохгүй. Энэ улсагийн skill яваад байна шүү. Улсагийн чаддаг юмуд яваад байна. Oh my god, K-drama. Яаж вэ? Энэ 10 жилийнхэнд хэрхэн зодолддог талаар хичээл гараад байна шүү. Зурцсан. Зөрөд зөрөд. За энэ ингээд 11-р ангийн эхэнд хийж байсан влог байгаа. Тэгээ одоо шал өөр болсон. За хоёлаа ингээд одоо энэ влогоо давтъя. Чи бид аймар цаа гараад хөмсөг байгаа юм уу? Хамгийн хөмсөглөг бай тэмцээн явуулъя. Би юм шүү. Угаасаа ирсэн л ийм тэг ийм Чам ер нь ингэхэд хөмсөг байгаа юм уу? Байна хөөе. Байна. Хэн одоо жоохон хөмсөглөг бай тэмцээн явуулъя. За тэгээ. Ма. Би юм шүү дээ guys. Чи жоохон чи удаас чи аймар будан хараа. Яаж ч тоор ажил тийм үү? Тийм үү? Би сонгогдоод. Тэгээд чи аймар бодмол харагч ирээд намайг. Чи аймар Би сонгогдоогүй. Зайлаач. Энэ хамгийн хөөрхөн бэ тэмцээн явуулъя. Яа би ялчлаа баярлалаа. Яа. Хүлээн зөвшөөрөхгүй байгаа царайнууд тий. Later. Ох гоё юм аа. Тоглож чаддаг хүмүүс гоё юм аа. За чадахгүй crew-ийнхаа crew чадахгүй crew-ийнх минь юу вэ да? Онц юм алхаа. За та нар чаддаг crew-ийнхэн харуулъя. За энэ бол манай чаддаг crew-ийнхэн байгаа Тэмүүлэн чаддаг crew crew. А Даниэл вау Даниэл Даниэл манай Аножан Мянга манга. Ерөөсөө л сэтгүүлч клуб сэтгүүлчийн ажлыг хийж байгаа би л. Одоо яах юм бол та ингэ бичлэг хий гэсэн хийгээл байна одоо яах юм бол аа жиш. Одоо энэ миний гал бичлэгэнд оруулах гэдэг байдаг байх шүү дээ тий. Ваа, дээр чиг харцгаа. Вау, вау, оо вау. Одоо ингэ бичлэг хийгээд аваад гарлаа бичлэгийг. Чөршөөр мөршөөр тий. Энэ шүшүүртэй хүн орж үзээгүй байхаа тий. Энэ бас юу юм бэ? Яа би чи шаргахаас чи ээж юм. Хадны мага манай хавцмаар хадны мага. Манай хадны мага хараарай. Вау, хадны мага. За хадны мага харсан уу нэг ийм л хэлээ. Есүсийг хараад байгаараа ингээд хөгшнөө ерөөсөө дээрлэхэд ингээд энэ мэн ингээд нүүр лүү бөмбөг дарж мараа тэр нь нүүрэнд арилгаад би чи нүүрээрээ мөнгө олдог хүн Даниэл. Юугаа юу болоод байна чи одоо өөрийгөө юугаа одчих чи өөрөө Даниэл одчихсан юм байш. Яа тэр бууцаа авч байгаа хараач. Ана таныг анууч гэдэг юм. Үгүй шүү дээ. Ануу тэрэ таны хэн гэдэг юм? Намайг анууч гэдэг. Урсгал ус лугаа адил ус руугаа явж байна. Сулаа шээгч шүү хүмүүс сайн амар шээж байгаа та нар аймар шиг. Би аймар хөөрхөн юм бэ те. Надад тийм яг аймар хөөрхөн. Баяа гот. Ийм намхан надад энэ хамгийн ийм өндөр. Яа. Биш бас дадлаа. Би тий осолж байгаа шиг инээлгээд байгаа чи осоо дуусчихад инээлээ шүү дээ. Аймар дэмжлээ, би амьдлаа ингэж инээгээд дэмжиж үзсэнгүй. Байж юм уу чи? Би тий усаа дуусаа болж байгаа юм байна. Тэгвэл аймар хэцүү байна. Би бол аягүй гоё ууж байгаа шүү. Үгүй. Амьд арчиж. Амнаас гарсан. Гаргалтай. Ам чиг чи амнаас гарсан чи би. Амнаас гарсан тэрийг би арчих хэрэгтэй. Энэ хоёр галзуурч. Битгий инээгээд. Мэдрэл муутай болчих. Хөөе ус нэр ганц залгуулж төхөө. Намайг хайж Үгүй. Би бараг болчих боллоо. Би 6 булчинтай. Ану чиг шиг таны шүс гожоод ирнэ гэсэн. Шүс. Юу шүс вэ? Ану чиг чи шүс идэс гожоо. Миний элэг Эне гойж одоо тавьж юм битгээр. Би юм яа. Ахиад явъя. Ани одоо босъё. Хоёулаа шившгээ дээр дууслаа угаасаа. Одоо тайвшир. Энэ ойл эрэгтэй нь болохоор жоохон өмхий юм байл шүү. Э хөсрий. За усын аваарай манайхаа. Усын усын эрүүл мэндэд аягүй сайн шүү. Ингэлэн шиг гахаж цэцэрч бол болохгүй шүү. Залгилаа. Залгиж байна. Амнаасаа буцаж гарах. Том Залгинэ. Харин ус бол алт. Залгинэ. Залгиж. Хоёрыг л бидэнтэй мэдчилж. Бидэнтэй хамт байгаарай эхлэн болоо. Та тайвширсан уу? Би нөгөө мөнхийн тайван байдаг юм. Аа яа за. Амьсгаа аваад гаргаад. Оо өмхий юм. Одоо хоёулаа квартирт байхгүй шүү дээ. Кул царайлаа. Тийм. Кул царайлах хэрэгтэй одоо гол нь кул царайлах. Урдаа уцарсан. Яг аймар олон гараа. Харин тийм ээ. Одоо яах вэ? Хоёулаа 2,000 years. Манай сургууль 2 жилийн дараа юу? Жилийн дараа юу? 2 жилийн дараа буцаад бишгээтэй болсон байна. Яг өмнөх шиг. Шаал бодлоо ямар хөсрий юм бэ гэж. Оо, тийм аа. Баяртай. Баяртай.